Та нар нүдээ сэлдэг фильтр мэдхүү. Ice color гэдэг амар юм одоо нүдний өнгөтэй нэг эмгтэн зураг байвал тэн дээр дараад Нэг яаж нэг яаж болох дараад ингээд сэлчин. Тэр маш easy. Тэр маш easy. Одоо би ямар өнгө байхыг та нар коммент дээр бичээрэй, бас лайк дараарай. Одоо энэ дээр яг улаан байх хэрэгтэй. Одоо энэ дээр. Оо, энэ дараа байсан байна. Би синхронуудыг өөрөө өөртөө андуураад улаан бичлээ. Bye. Лайк дараарай. Bye. Лайрын хаа дарсан уу манайхаа? Одоо дарах юм бол би тэгээд догтинууд авсан байгаа. Тэгээд тэрийг та комментэд бичээд нэрээ бас хаяга үгүй хаяг яачих юм бол bye. Илгээ аваарай.